Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс. Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан авто ломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Шаттл банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон үл хөдлөх хөрөнгө барьцаалан 3-4% хүүтэй хурдан шуурхай зээлийг олгож байна. Утас 95 99 85 99 99 99 77 34 31 94 83 94 4 19 81. Монгоро Матрикс Гинко банк бус санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, автолизинг, оюутны төлбөрийн зээл, 99 11 дугаар барьцаалсан зээл, хэрэглээний зээлийг түргэн шуурхай олгож байна. 2.5-аас 3.5% хүүтэй Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо 2 дугаар сургуулийн урд талд 40 дугаар байр. Утас 99 7 48 4 94 тэг 29 77. Соён банк бус санхүүгийн байгууллага нь 2008 оноос хойш суудлын болон джип автомашин, орон сууц, ажлын байр, үйлчилгээний байр зэргийг барьцаалан 3-аас 3.5% хүүтэй зээлийг олгож байна. Мөн 99 11 дугаар барьцаалсан зээл олгоно, автомашиныг найдвартай битүү гаражид хадгална. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол голын зам, Натур төвийн замаас зүүн тийш Голомт банкны чанх хойд талд Мичид төвийн 3 давхарт 302 тоот, утас 94 49 тэг 2 тэг 2 99 11 40 30. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 88 11 дугаар барьцаалсан зээл олгож байна. Зээлийн хүүгээ 2.9-өөс 3.9% болгон буурууллаа. Хаяг Чингэлтэй дүүрэг жуулчны гудамж урт цагааны 2 дугаар корпус 2 давхарт 202 тот, утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75 98 11 62 75. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалсан зээл, автомашин барьцаат болон лизингийн зээл, орон сууц барьцаалсан шуурхай зээлийг олгож байна. Орон сууц барьцаалсан зээлэнд орлого нотлохгүй. 99 11 дугаар барьцаалсан зээлийг мөн олгож байна. Түргэн шуурхай өдөрт нь шийднэ. Хүү 2.9-өөс 4% хүүтэй 1-ээс 24 сарын хугацаатай Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхарт 1008 тоод, утас 88 10 55 34 99 99 35 20 99 5 55 14 70 18 70 78. Ундрам авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийг 10 минутанд багтаан шийдвэрлэнэ. Үнэлгээ 80% хүртэл. Бичиг баримт шаардахгүй. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кинотеатрын зүүн урд Ундрам төвийн 203 тод, утас 88 тэг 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 8 12 99 90 15 55 86 25 55 55. Гэгэн авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Бүх төрлийн суудлын автомашинуудыг өндөр үнээр үнэлж зээлийг олгоно. 8-аас 24 сарын хугацаатай уян хатан нөхцөлтэй. Утас 70 тэг тэг 67 тэг тэг 80 44 67 тэг тэг. Fuji Capital банк бус санхүүгийн байгууллага нь таны автомашиныг өндрөөр үнэлж орлого нотлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээлийг түргэн шуурхай шийдэнэ. Зээл олголтын шимтгэлгүй, зээлийн хугацаа 12 сар хүртэл. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Алтан нохой авто ломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалсан зээлийг олгож байна. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол халдвартын эмнэлгийн чанх ард утас 99 99 90 50 99 99 50 90. Финанс Стор банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 дугаар барьцаалан зээлэн уян хатан нөхцөлтэйгээр 2.9-өөс 3.9% хүүтэй зээлийг олгож байна. Хаяг Хүнсний 1 12-ын А байр 2 давхар 29 тод утас 85 18 88 40 85 18 88 50 85 18 88 60. Дэлгэр сүлд компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан шуурхай олгож байна. 3-5% хүүтэй утас 88 75 33 37 88 5 34 29 70 тэг 43 44 89 36 36 63. Өсөх арваа банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Орон сууц барьцаалсан зээл 3-4% хүүтэй 12-оос 18 сарын хугацаатай, хашаа байшин барьцаалсан зээл 4-4.5% хүүтэй 12-оос 18 сарын хугацаатай, автомашин 4-5% хүүтэй 12 сарын хугацаатайгаар зээлийг олгож байна. Зээлийг өдөрт нь шийднэ. Хаяг зүүн дөрвөн зам автобусны буудлын урд талд Цоо мөнгө плаза 3 давхарт 307 тоод утас 76 11. 77 99 89 22 53 85. Флора Стар авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашин унаад явах болон гаражид хадгалуулах нөхцлөөр зээлийг шуурхай олгоно. Хаяг Өгөөмөр захаас зүүн тийш МТ Колонкийн замын эсрэг талд Флора Стар авто ломбард. Хаяг 2 Саппоро миний захын дэргэд Намир төв дотор Флора Стар авто ломбард. Утас 95 тэгтэг 19 76 80 77 19 76. Тэнгэр номоо авто ломбард нь автомашин барьцаалсан түргэн шуурхай үнэлгээ өндөр, зээлийн шимтгэлгүй машин унаад явах боломжтой хүү багатай увийн хатан нөхцөлтэй орлого нотлохгүй зээлийг олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 8 дугаар хороо Санко группийн байр 3 давхар Дашчойлон хийдийн хойно Автоплаза төвийн урд талд утас 91 10 17 17. Итгэл бизнес банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. 3% хүүтэй. Хаяг улсын их дэлгүүрийн зүүн талд Итгэл бизнес банк бус санхүүгийн байгууллага. Утас 32 тэг тэг 58 99 тэг 9 83 тэг тэг 80 тэг тэг 53 тэг 9 80 76 тэг 6 70 99 тэг 6 73 20. Кэш авто ломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашин унаад зээлээ авахад хугацаа 24 сар. Хадгалуулаад зээлээ авбал хүүний хөнгөлөлт үзүүлдэг боллоо. Утас 70 тэг тэг 75 тэг тэг 80 30 тэг тэг 36. Financial Triple Group банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин, эко автомашины лизинг, юанийн гуйвуулга, гадаад валют арилжаа, түргэн шуурхай найрсаг үйлчилгээг танд үзүүлж байна. Утас 76 10 14 14 99 тэг 7 97 42. Эбо Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээл 3.5-аас 4% хүүтэй, автомашин барьцаалсан зээл 4.5% хүүтэй зээлийн шимтгэлгүй зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүрэг 17 дугаар хороо Жалхан цутагт Дамдин базрын гудамж Эбо төв 3 давхар 301 тот. Утас 36 18 99 99 15 96 67. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалсан шуурхай зээлийг олгож байна. Хаяг Сүхбаатар дүүрэг хүүхдийн зуу буюу Наран их дэлгүүрийн баруун талын 40 дугаар байранд байрлаж байна. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Баянтэгш хайрхан авто ломбард нь автомашин болон 99 11 дугаар барьцаалсан зээл олгож байна. 99 11 дугаараа өөр дээрээ бариад явна. Утас 96 63 63 41 70 тэг тэг 16 32 88 33 10 77. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц 99 11 88 11 дугаар автомашин, дулаан зогсоол, хашаа байшин, бусад үл хөдлөх барьцаалан 2.9-өөс 3.9% хүүтэй 36 сарын хугацаатай зээлийг олгож байна. Зээлийн уян хатан нөхцөлтэй нэмэлт хөнгөлөлттэй үнэлгээ өндөр, зээлийг өдөрт нь шийднэ. Хаяг Баянгол дүүрэг төмөр замын удирдах газрын замын хойно Гранд Плазагийн замын зүүн талд Даян төв 6 давхар 606 тот, утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77 77 11 тэг тэг 77 99 33 26 75. Тайхар ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө, уул уурхайн тоног төхөөрөмж барьцаалан зээлийг олгож байна. 3-аас 3.5% хүүтэй хүү багатай. Зээлийн шимтгэлгүй. Утас 99 10 72 58 89 11 тэг 1 тэг тэг. Нөмөр банк бус санхүүгийн байгууллага нь автомашин, орон сууц, хашаа байшин, газар барьцаалсан зээлийг 3.2-оос 3.5% хүүтэйгээр олгож байна. Утас 94 99 30 30 94 99 30 93. Фин Инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалсан зээлийг өдөрт нь автомашин барьцаалсан зээлийг 2-4 цагийн дотор олгож байна. Хаяг 5 дугаар сургуулийн баруун талын 47 дугаар байрны 6 тод утас 91 14 97 тэг 7 31 36 22. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай 200 гаруй цэг мөн Номин болон Макс их дэлгүүрийн сүлжээ дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна EPC-г зар мэдээ цэг линкэд хандсанаар зар мэдээ сонинг онлайнаар худалдан авах бүрэн боломжтой. Мягмар Баасан гарагийн 12 цагт зар мэдээ сонин маань онлайн худалдаанд бэлэн болсон байх болно. Өнөөдрийн дугаар маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай. Автомашин болон автосэлбэг хэрэгсэл техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мэн-ээс.